24 үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улс түншлэл 2018 үзэгсэлэн худалдаа Часрагны баяр нээлттэй хийлээ. Улаангол сүмийн нархан 3 дугаар цэцэрлэгийн түүхт 70 жилийн баярын арга хэмжээ боллоо. Хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлтийг батлаа. Аймгийн нийгмийн эдийн засгийн 10 дугаар сарын статистик мэдээллийг танилцууллаа. Бүх мөрөн сүм намрын ногоон өдөр үзэгсэлэн худалдааг зохион байгууллаа. Бүх мөрөн сүм техникийн нэг өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Аймгийн онцгой байдлын газраас нээлттэй арга үйлдвэрлэлийг зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Мэдээ хэлж байна. Орон нутагтаа үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх, цаашлаад баялаг бүтээгчдийг дэмжих зорилготой Улс түншлэл 2018 үзэгсэлэн худалдаа болон Улс аймгийн нэрийн хуудас суулсан Часрагны баярыг энэ сарын 12-ноос 15-ны өдрүүдэд Улаангум хотноо зохион байгуулж байгаа бөгөөд өнөөдөр нээлттэй хийлээ. Улс түншлэл үзэгсэлэн худалдааг жил бүр зохион байгуулдаг бол Часрагны баярыг энэхүү 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм а. Монгол, Хятад, Нэгдэх Балав, Пакистан, Орос, Их Британи, Франц, Дани, Нидерланд, Герман, Польш, Финлянд, Швед, Норвеги зэрэг улсуудад ургадаг часарган жимсийг монголчууд 1950-ад оноос тармилжуулах оролдлогуудыг хийж эхэлжээ. Өвөлдөө хасгад 50, зундаа нэмэх 40 градусын эрс тэс уур амьсгалтай Монголын их нууруудын хотгорд энэхүү жимсийг тариалсан нь чухам нүдэ олсон зөв сонголт болсныг хожмын үр дүн илтгэсэн юм а. Мөнх сэвдэг наршаан усаар тэгтэгдсэн шаварлаг, йодлог хөрс болон давс нууруудын сав газрын онцлог нөлөөгөөр увсан часарганы тос омега амин дэм тэр дундаа витамины агуулмжаараа бусад газрынхаас илүү байдаг байна. Часрагны 4-р сарын сүүлч 5-р сард цэцэглэж 8-р сарын сүүлч 9-р сарын эхээр бүрэн боловсрч гүйцэтгэдэг байна. Ихэнх тослог ургамал зөвхөн үрэндээ тостой байдаг бол часраган жимснийхээ зөөлөн эдэд биологийн идэвхтэй бодис агуулдаг цөөн ургамлын нэг юм а. Энэ ч утгаараа часраган жимсний үндсэн бүтээгдэхүүн тос шүүс байдаг байна. Улс аймагт Монгол улсын байгалийн часрагны 40 гаруй хувь нь ургаж байсан төвхтэй. Эрт дээр үеэс часраган жимсийг өдөр тутмын хэрэглээ болгож дээр нь эмчилгээний журмаар хэрэглэж байсан баялаг уламжлалтай манай ард түмэн 1970-ад онд анхудаа улс аймагт зэрлэг часраганыг нутагшуулан тариалж Улаангум, Чандман, Тис сортуудыг гаргаж авснаас хойш 40 гаруй жил өнгөрсөн байна. Социализмын үед часраганы аж ахуй эд хөгжиж жилд 360 гаруй тонн жимс хураан авч гадаад дотоодын зах зээлд нийлүүлж байсан байна. Хэдийгээр Монгол улс зах зээлийн эдийн засагт орсон шилжилтийн эхний үед часраганы тариалалт үйлдвэрлэлт эрс багасж уналтын хэмжээнд очсон ч 2010 онд засгийн газраас часраган хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж ажилласнаар улсын тариалалт эргээд сэргсэн гэж үздэг. Өнөөдрийн байдлаар улс аймгийн хэмжээнд жилдээ 600 га талбайд часраган тариалж 550 гаруй тонн жимс хураан авч байна. Улс нутгийн часраганы онцгой чанарыг үндэслэн Европын холбоонд газар зүйн заалтаар бүртгүүлэх хүсэлтэй Монгол улс албан ёсоор тавиад байгаа юм. Хэрв Европын комисс газар зүйн заалтаар бүртгэн авбал улсын часраганаар хийсэн ямар ч бүтээгдэхүүн Европын холбооны 28 орны зах зээлд өндөр нэр хүндтэй мөн өндөр үнээр экологийн цэвэр бүтээгдэхүүн гэсэн тамга тэмдэгтэйгээр худалдаанд гарах үе таалга нэгдэнэ гэсэн үг юм а. Манай Улс аймагт бол одоо 600 гаруйгаад часраган тариалж жилдээ нэг 550 орчим тонн одоо часраган одоо хурааж авчихна. За дэлхийн одоо хүн төрөлхтөн за тэр дундаа Европ, Азад бол одоо энэ часраганы хэрэглээ часраганаар хийсэн одоо бүтээгдэхүүний хэрэглээ бол жилээс жилд өсөн нэмэгдэж байна. За дэлхийн зах зээлд дэлхийд бол 1.5 сая гектар гад часраган тариалж байна. Үүний 90% тариалж байна. Тэгэхээр бол бид урд төршид бол часраганы маш том одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж дэлхийн зах зээл рүү гаргаж байгаа хэдий ч яагаад Монголд ургасан часраган за тэр дундаа увсад үйлдвэрлэсэн часраганыг дэлхийн илүүдэд сонирхох болов гэдэг асуулт гарч ирж байгаа. Тэгэхээр эрдэмтдийн хийсэн олон төрлийн судалгааны ажлуудаас ингээ харж байхад бол увсад хийсэн ургаж тариалж байгаа часраганы бол витаминлэг чанар хүнд ашигтай витаминлэг чанарууд нь бол бусад улс орнуудад ургаж часраганаас бол 2-оос 2.5 дахин илүү байна гэж судалгаар дүн гараад байна шүү дээ. За энэтэй холбогдуулаад бол улс аймаг бол аялал жуулчлалт эдийн засгийн аймаг болон часраган төсөл хөтөлбөрүүд дараа улс аймагт хэрэгжиж байна тийм ээ. За тэрнийг дагсан эдийн засгийн улс аймаг тодорхой хэмжээгээр бий болчихсон
байгаа хэдий ч за үйлдвэрлэгчд маань одоо цэцэргэнаа тариалагчд маань цэцэргэнаа хураасны одоо дараа тэрнийг зах зээлд одоо өндөр үнээр борлуулж үнэндээ чадахгүй байна. Улсын чацарганаар хийсэн бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх, улсын чацарганыг шинжлэх ухааны судалгааны эргэлтэнд оруулах зорилгоор 2015 оноос эхлэн Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Германы худалдаа аж үйлдвэрийн танхимын хамтын ажиллагааны хүрээнд кадастрын төслийг амжилттай хэрэгжүүлсэн бөгөөд Германы мэргэжилтнүүдээс өндөр үнэлгээ авчээ. Ингэснээр 2018 оны 9-р сараас эхлэн кадастрын төслийг дахин 3 жилээр сонгосон байна. Ингэснээр улсын чацарган тариалагчид нэгдэн нийлж илүү шинжлэх ухаанчаар бүтээгдэхүүн үйлдвэрлэх тариалтаа нэмэгдүүлэх боломж бүрдэх юм а. Төслийн маань одоо 3 жил хэрэгжээд саяхан 2018 оны 4 сард хөндлөнгийн одоо Герман улсын хөндлөнгийн экспертизийн үнэлгээгээр одоо Монгол улсад үлгэр жишээ хэрэгжиж байна гэсэн үнэлгээ аваад 9 сарын 1-ээс одоо 19 сар дахин 3 жил одоо сонгогдоод явж байна. Бид энэ төслийнхээ хүрээнд Улс аймагт 20 аж ахуйн нэгжийн бүрэлдэхүүнтэйгээр кадастрыг байгуулад кадастрын гишүүд маань 21 он хүртэл стратеги төлөвлөгөөгөө боловсруулад амжилттай хэрэгжүүлээд явж байна. Төслийнхээ хүрээнд бид нэр 2 дахь удаа аймгийн засаг даргын танхимын газартай хамтарч цацрагны баяраа тэмдэглэж байна. Энэ цацрагны баярыг цаашдаа хэвшүүлээд цацрагын тариалагчдын хооронд нь хамтарч нэгтэрч ажиллах, мөн ажлын уялдаагаа сайжруулах, туршлагаа солилцох энэ салбарыг брэнд бүтээгдэхүүнийг гаргахад бол нэгэн зорилготой ажиллах зорилготойгоор бид одоо энэ баяраа тэмдэглээд явж байна. Ингээд үргэлж дэмжиж ажилладаг аймгийн засаг даргын танхимын газар, үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим, Германы СЭК төсөл, Германы танхим маш их баярлалаа. Impressed how popular Seebackshorn production is in Mongolia. За би энэ үеэр ингээд Монголд байсандаа маш их баяртай байгаа. За тэгээд энд ирсэн хугацаанд болохоор энэ монголчууд ялангуяа энэ ус нутгийнхан маань цэцэргнийг ямар хөргөн тариалж байгаа юм, бас энэ цэцэргнаараа яаж ингэж бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа юм бэ гэдгийг нь хаасандаа маш их баяртай байгаа. Тэгээд Монгол, Герман хоёр ард түмэн бол энэ цэцэргнийхаа тал дээр их юутай хоорондоо холбоотой хүмүүс ягаад гэвэл манай цэцэргний тариалтын анхны сорт нь бол ингээд Монгол сорттой ингэж ирэлцүүлж гаргаж авсан учраас бид нар бас энэ цэцэргнийхаа тал дээр их ариун юутай хамтын ажиллагаатай эртний улбаатай тийм хоёр ард түмэн байгаа. Одоогор бол Германд цэцэргэн тариалт бол маш их өргөжж байна. Бас ингээд боловсруулах ажиллагаа маш ингээд одоо хөгжлийнхаа шатандаа явагдаж байна л та. Тэгээд яг одоо жишээлбэл хураалтын хувьд бол арай Монголыг бол арай өөр технологи ашиглаж байна. Яаж байгаа вэ гэхээр цэцэргэнаа бол мөчрөөр нь хайрч аваад тэгээд гүн хөлдөх процесс хийдэг. За тэгээд хөлдөөснийхээ дараа одоо нөгөө хөлдсөн мөчрөөс ихсэрч цэцэргэнаа хурааж авах одоо байдалтай жишээтэй тэгж таюуга хураалтынхаа ажлыг хийж байна. Харин энтгийг бол арай жоохон өөр технологи ашиглаж байгаа. Гэтэ энэ технологиг ашиглахын нэг онцлог нь болохоор ийм хураалт хийсэн хэрэгжил нь болохоор ямар нэгэн юу авахгүй Монгол цэцэргэний чанарын тал дээр бол ямар нэг гадаадад гарахад ямар нэгэн асуудал байхгүй байгаа гэж бодож байгаа. Мэдээж Монгол цэцэргэн та бүхэн мэдж байгаа одоо өндөр хүчлэг чанартай сайн чанарын цэцэргэн байдаг. Хамгийн гол нь энийгээ монголчууд маань одоо юу гэдэг засгийн газрын түвшинд гэж гэдэг юм уу те зохион байгуулалтанд орж тэгээд нөгөө гадаад руу гарах тал дээрээ ингэж одоо зохион байгуулалтанд орж ажиллах хэрэгтэй болов гэж би хараад байгаа. So on a higher Швейцарын нэгэн лаборатори Улс аймагт ургуулсан 2 төрлийн цацрагнаас гаргаж авсан тосыг Монголын бусад газар орнд ургуулсан цацрагныхтай харьцуулан шинжилгэхэд улсын цацрагных эрүүл мэндэд онцгой ашиг тусдаа пальмитины хүчлийг 2.5 дахин ихээр агуулдаг нь тогтоогдсон байна. Түүгээрч барахгүй хүний биед нэн хэрэгтэй гэж үздэг оливын тосны чанараас 40% илүү байжээ. Ерөн цацрагны тос нь А, Е витамин, фосфомипид, холин бетан тосны хүчил агуулах бөгөөд жимсний зөөлөн эдийн 2.8-аас 8% нь тос байдаг байна. Зөөлөн эдийн тосонд каротинод 225-аас 378 мг, каротин А витамин 4-өөс 6.3%, декоперод Е витамин 170-аас
330 мг агуулгаддаг байна. Чацарганы тосны энэхүү онцлог чанар нь уг жимсийг эмийн үйлдвэрийн үнэт түүхий болгож байгаа юм. Бид одоо тарж ургуулж чаддаг болсон. Харин одоо орчин үеийн техник технологиг ашиглаж нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нь чухал гэдэгтээ аймгийн удирдлагууд болон тариаланчид санал нэг байна. Мөн түүнчлэн чацарган жимсний үнийг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байгааг мөн онцолж байлаа. Өнөөдрийн байдлаар одоо зах зээл нь 2500 орчим төгрөгөөр чацарганаа худалдан борлуулж байна. Гэтэл зөвхөн түүний түүх зардал бол зөвхөн одоо түүх зардал нь одоо 1000-аас 1200 зарим нөхцөл 1500 орчим. За тэр хүмүүсийн одоо хоол ундны зардал гэдэг ингээд одоо бараг түүх зардал нь 2000 орчим төгрөг болчихсон. Цаана одоо тэр бүхэлдэн жилийн 4 жил ажилласан одоо тэр тариаланчийн хөс одоо 500 төгрөг болж одоо үлдэх жишээтэй их мэтчлэн одоо асуудлууд бас нэлээдгүй байгаа л да. Чацарганыг Европын улс орнуудад за Аз тэр Тайван, Япон улсуудад бол экспортлох бүрэн боломж байгаа гэдгийг ч бид ингээ боломж байна гэж яриад байгаа мөртлөө өнөөдөр тэр зах зээл рүү бүтээгдэхүүн нийлүүлэх чадахгүй өнөөдрийг хүрчээд байна. Энэ нь бол олон одоо зөв шалтгаантай холбоотой байна л да. За энэтэй холбоотойгоор одоо Европын газар зүйн одоо заалтанд одоо энэ хүсийн одоо чацарганыг оруулахаар одоо төслийн ажил нэлээд амжилттай сайн явагдаж байна. Чацарганы одоо кластерын төсөл бол улс аймагт одоо хэрэгжээд ингээд явж байна. За Европын одоо холбооны газар зүйн заалтанд одоо бүртгэгчвэл улсын чацарган гэдэг одоо тэр газар зүйн заалтын брэнд дээрээ Европын зах зээл одоо өндөр үнэтэй худалдаалах одоо брэнд бүтээгдэхүүн болох юм боломж нөхцөл бол одоо харагдаж байгаа юм аа. За мөн чацарган тариалагчид бол уламжилт одоо технологи аргыг одоо ашиглахаас илүүтэй одоо инновац технологид суурилсан ийм одоо тариалалт, ийм хураалт, ийм борлуулалтыг хийх зайлшгүй нөхцөл шаардлага одоо энэ цаг үед бас бидэнд бас тулгараад байгаа гэдгийг бас хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Би болохоор одоо 12 дахь жилдээ чацарган тариалаад одоо явж байна. Тариалсан чацарганыгаа бол одоо өөрөө хуваараа боловсруулж зардал боловсруулдаг байгаа. Ер нь цаашд болохоор одоо чацарганаа ишээ арвжууд нургуулж боловсруулж хийх өргөтгөж мөн зөвлөлийн чацарганыг одоо татаад зах зээл одоо гаргаж нийт чацаргачдын хүмүүс одоо нээлж цаашаа одоо энэ чацарганыгаа ишээ өргөжүүлэхийг хүсэж байна да. Боловсруулж шүүс тас одоо нөгөө юугийн хуцаач хатаагаад цайн хийх цай болгож уран төрлөөр миний хувьд гэж байна да. Монголын чацарган тариалагчдыг харин төрөөс одоо дэмжээс бүх хүмүүсийг одоо дэмжиж л одоо энэ цаашаа ажил явах юм байгаа. Тийм учраас одоо энэ чацарган тариалагчдыг нэлээд төр засгаас дэмжиж энэ нийт хүмүүсийг төсөл хамруулж ингэж яхацаад гэж төсөж байна да. Жилдээ 3 тонн өнгөрөөж юм сав. Өвөл төдөг одоо нөгөө байгаа. Нөгөө байгаа. За жимсээ хурааж аваад шууд түүхий чигэрэм засал нийлүүлж гинөө бас бүтээгдэхүүн болгоод түүхий чигээр нийлүүлж байгаа надад боловсруулдаг одоо багц төгөр байхгүй. Нэг хоёрдугаар тэгээд шийдэх нь бидний хоёуд болж байна. Чацарганы үнэл одоо баг байгаа да. Нэг л одоо тэр засмаа жоохон нэмэгдүүлэх. Жоохон ахиулах таны арга хэмжээ авбал хамгийн сайн ба бидний амьд тусны бол тэрнээс өчнөг амьдарч байгаа шүү. Өтнөр хай. Өтөн жилд нэг удаа л уус сураадаг. Тэгээд тэргээ жоохон агуулж өгчвөл ардум уусынхаа амьдралд ялангуяа цацрын тариалагч амьдралд өнзгий одоо тус төвөр бол. Мөн энэ өдрүүдэд улс түншлэл 2018 үзэсгэлэн худалдаа нээлттэй хийлээ. Улсын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид, баялаг бүтээгчид тарж ургуулсан жимсгэн хүнсний ногоо мөн малын түүхийд сүү цагаан идээг ашиглан олон нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгвэл тэрхүү үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг зах зээлд борлуулах, олон нийтэд сурталчлахад энэхүү үзэсгэлэн худалдаа чухал ач холбогдолтой юм а. Ялангуяа малчид энэхүү үзэсгэлэн худалдаанд зориулж зуны турш цагаан идээгээр олон нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг тухай ярьж байна.
За энэ бүхэнд үзэсгэлэнд бол манай Улс хүнс компани бол өөрсдөө нэрийн бүтээгдэхүүнүүдээр оролцож байгаа. За Улс хүнс компани бол цэцэрлэгний төрлийн нэрийн бүтээгдэхүүнүүдийг бол энэ жил бол за энэ үзэсгэлэн худалдаанд зориулж маш олон шинэ төрлийн бүтээгдэхүүнүүдийг хийж гаргаж ирсэн байна. Жишээлбэл бол манай Улс хүнс компани усын цэцэрлэг нэртэй цэцэрлэгний шүүсийг бол энэ үзэсгэлэн худалдаанд гаргаж ирсэн. За мөн зөөлөдийн тус цэцэрлэгний зөөлөдийн тус за мөн гадагшаа олон улсын экспортоор гардаг за бас алдартай за эрүүл мэндийн бүтээгдэхүүн болох бол үрийн тосыг сидол гэдэг үрийн тосыг бол за энэ хөө үзэсгэлэн худалдаанд дэлгэж тавьснараа бол бас олон хүний таашаал нийцэж байгаа бүтээгдэхүүний нэг болж чадж байна гэж бид ойлгож байна. За мөн бид цэцэрлэгний савныг хийж гаргасан байна. Цэцэрлэгний вайн буюу дарсыг бид хийж гаргасан байна. Цэцэрлэгнээр урал өнгөлөгч за ийм бүтээгдэхүүнүүдийг бол хийж гаргаад байна. За худалдан авагчтай бол иргэдтэй бол танилцуулж байгаа. За мөн манай Улс хүнс компани эрүүл мэндийн сайд жаргал эхлээд өглөө бүр шинэхэн ураатай. За манай нарийн бовны цехээс бол Улс хүнс компани бүх төрлийн нарийн бовыг бол гаргаж байгаа. Энэ дээр болоод нэмээд бол үзэсгэлэнтэй баяртаа зориулаад бид бүхэл бүрийн талах за бүхэл бүрийн баялаг гэдэг борцыг бол гаргаж байгаа. Манай компаниг сонгон өөрчлөж байгаа. Сонгон өөрчлөлтөд бүх хүмүүстэй зориулж хэлэхэд бол за 12-наас 15-ны өдрүүдэд бол за Иван Батрын талбайн дээр бол за нийгэмлэгдэр за энэ үзэсгэлэн худалдаанд хүрэлцээрээ улс нутгийнхаа үйлдвэрийн за бүтээгдэхүүнүүдийг бас сонгож за улс нутгийнхаа бас үйлдвэрлэл хүнсний үйлдвэрлэлийг дэмжээрэй гэж наа бүгнээс хүсье. Дөрөвч хэсэгдээ манай ирээд ингэж оролцож яадаг. Тэгээд амар итгэвчтэй оролцож байгаа. Бүх зарж байгаа юм сав баглаа бодол бүгд байгаа шошго мошго гаргадаг бүгдэнд нь. Тэгээд 400 хэвийн харуулт ирсэн. 400 ширхэг хэвийн харуултаа. 150 кг хурстай ирсэн. Тэгээд 60 литр сүүний 16 кг-тэй бэлтгэхтэй ирсэн. Тэгээд жижиг бэлтгэнгүүд бас зөндөх ирсэн. Нүүдэн жилээс эхэлж манай аарцна билүү гаргасан. Нүүдэн жил 3 билүү гаргасан. Энэ жир жоохон загвараа ойрчлаад цэцэрлэгний баяр болж байна гэхээр бас цэцэрлэг нь уруулцлаад тарагны 2 билүү гэсэн. Яг хүмүүс арай суунирхаа тэрийг яаж хийдий захиалгаар хийлгэж авна гэд бид нар нөгөө газар бол учраас хийж өгч амжихгүй. Газар дээр нь бол яг хийгээд өгч болж байна гэж хэлсэн. Тэгээ тэр нь тийм янз бүрийн хулц байхгүй өөрөөр нь хийдэг. Цагт сумын өргөн нуурын 4 дугаар багийн Ignite нөхөрлөөс ирж оролцож байна. Манайх бол ерөөсөө байгууллагч хамгаалах чиглэлээр барь байгуулагдсан нөхөрлөл байгаа юм. Тэр дундаа малаж ахын түүхэд бүтээгдэхүүнийг борлуулж арс шир сурн нэтлэл Улс түншлэлээ үзэсгэлэн худалдааг зорин очсноор орон нутагтаа үйлдвэрлэсэн чанарын бадлахаатай цэвэр экологийн бүтээгдэхүүн худалдан авах боломжтой юм. Үзэсгэлэн худалдаа энэ сарын 15-ны өдөр хүртэл үргэлжилнэ. Дараагийн мэдээ. Монгол улсад хүүхэдийн анхны цэцэрлэг 1930 онд байгуулагдсан тэр цаг үеэс хойш 18 жилийн дараа буюу 1948 онд Улс аймгийн уган цэцэрлэг буюу одоогийн Нархан 3 дугаар цэцэрлэг байгуулагдсан гэж үздэг юм а. Энэ жил тус цэцэрлэгийн түүхт 70 жилийн ой тохиож байгаа бөгөөд ойн баярын арга хэмжээ өргөн дэлгэр болж өнгөрлөө. Нархан 3 дугаар цэцэрлэгийн 70 жилийн ойн баярын хурал боллоо. Хурал тус цэцэрлэгийн үе үеийн удирдлагууд Ахмад багш нар ажилтан албан хаагчид хүрэлцэн ирж оролцлоо. Улаангомс сумын Нархан 3 дугаар цэцэрлэг ажилтан албан хаагчид хүрэлцэн ирж оролцсноос гадна аймгийн орон нутгийн удирдлагууд мөн хүрэлцэн ирж баяр хүргэлээ. Улаангомс сумын Нархан 3 дугаар цэцэрлэг нь 1948 онд Улс аймгийн анхны төв цэцэрлэг нэртэйгээр одоогийн маршал хэмжээгийн Цэдэнбаадын нэрэмжит төв гудамжинд 3 өрөө бүхийн намхан цагаан байшинд 3 ажилтан 25 хүүхэдтэйгээр үйл ажиллагаагаа явуулж эхэлжээ. Улмаар 1983 онд 140 хүүхэд хүлээн авах хүчин чадалтайгаар баригдсан зориултын шинэ байранд нүүн орж Улаангомс сумын 3 дугаар цэцэрлэг нэртэйгээр үйл ажиллагаагаа үргэлжлүүлэх болжээ. Ийхүү 70 жилийн хугацаанд нийтдээ 15,000 гаруй орчим хүүхэд багчуудыг сургуулийн өмнөх боловсролд хамруулан сургаж хүмүүжүүлсэн байна. Тус цэцэрлэг 1954 онд 2 давхар шинэ байранд орж 4 ангитай 100 хүүхэдтэй хичээлж гэгэрлийн яамны түшиц сургалт хүмүүжлийн бааз цэцэрлэг болж аймгийн бүх цэцэрлэгүүдийг хамран санхүү аж ахуй бүх үйл ажиллагааг гүйцэтгэж байсан байна.
өнөөдөр Увс аймгийн ууган цэцэрлэг болох Увс аймгийн Нархан 3 дугаар цэцэрлэгийн 70 жилийн тохиож байна. Ингээд 70 жилийн ойд маань бас хол ойроос олон зочид төлөөлөгчид ирсэн байгаа. Үе үеийн алтан үе болох багш, туслах багш, ажиллагчид маань ойдоо хүрэлцэн ирсэн байгаад бид бүхний сэтгэл бас сайхан багталтай байна. Тэгээд энэ манай Нархан 3 дугаар цэцэрлэг маань Увс аймгийн анхны цэцэрлэг гэдэг яагаад гэхээр зэрэг Увс аймгийн 1-р цэцэрлэгийн суурь дээр болсон. Тэгээд 1930 онд анх Монгол улсад хүүхдийн цэцэрлэг байгуулагдаж байсан бол тэрнээс 18 жилийн дараа буюу 1948 оны шорон олгонд жил манай цэцэрлэг анх 3 хүний бүрэлдэхүүнтэй 25 хүүхдийн хүчин чадалтайгаар байгуулагдаж байсан. Харин өнөөдрийн энэ өндөрлөгт 15,000-аад хүүхдийг сургууж хүмүүжүүлсэн манай цэцэрлэгээр 193 багш ажилтан ажиллаж одоо ажил амьдралын холбоотой явсан байгаамаа. Ингээд яг өнөөдрийн байдлаар бол манай цэцэрлэг 360 гаруй хүүхэд сурч хүмүүжиж байна. 29 багш ажиллагчид ажиллаж байна. Ингээд үеийн үедээ бас аймагтай болон улстай тэргүүлж исэн олон сайхан мундаг багш ажилтнууд одоо хүүхэд багчууд манай цэцэрлэгээр дамжиж бас амьдралын суурийг олж ажил амьдралтайгаа холбоотой явсан байгаад бас хамт олон бид нар бас их баяртай байдаг юм аа. Ингээд энэ завшааныг ашиглан Увс нутгийн ууган цэцэрлэгтэй ажил амьдралын холбоотой явсан нийт эцэг эхчүүд, багш ажиллагчид, хүүхэд багчууд, үе үеийн төгсөгчид, төр захиргааны байгууллагуудаа та бүхний минь ажил үйлс харьхаа түргэн хан хөхийн улс шигээ өндөр байж ахуй амьдралтын хатан тунгалаг уус хэрэгс нууршига шигээ бэлхэн салгиж байхын үлзийтэй эрүүлийг үргэн дэвшүүлж байна. 70 жилийн түүхтэй Нархан 3 дугаар цэцэрлэг нь одоогоор 29 багш ажилчинтай 7 бүлэгтэй 360 гаруй хүүхэдийг сурган хүмүүжүүлж байна. Багш нарын 88.8% нь мэргэжлийн зэрэгтэй бөгөөд үүнээс тэргүүлэх зэрэгтэй 4, за харих зэрэгтэй 4 багш ажилтдаг байна. Байгууллагын зүгээс хамт олонны оюуны хөгжилд ихээхэн анхаарч олон төрлийн сургалт, ажлын байран дээр нь хөгжүүлэх ажлуудыг зохион байгуулж ажилласнаар боловсролын чанар ахиж, үр дүн сайжирч олон багш хүүхдүүд авьяас чадвараараа аймагтаа тэргүүлж улмаар улсын уралдаануудад амжилттай сайн оролцож байна. Үеийн үедээ байнга ажил үйлсээр тэргүүний байгууллагаар шалгарч ажилласан тус хамт олон 2015-аас 2016 оны хичээлийн жилээс сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш сургуулийн цөм хөтөлбөрийг туршин хэрэгжүүлэх Увс аймгийн түшиж цэцэрлэгээр ажиллаж боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөрийн багийн үнэлгээгээр аймгийн сургуулийн тэргүүний технологиг хэрэгжүүлэгч цэцэрлэг батламж 2015 онд Улаангом сумын тэргүүний үйлчлэхний байгууллага 2017 онд аймгийн тэргүүний цэцэрлэгээр шалгарч ахмадуудынхаа эхлүүлсэн бүхнийг баттгахаар хичээн ажиллаж байна. Тус цэцэрлэгийн хамт олон 70 жилийнхээ ойгогтож 70 бүтээлч ажил төлөвлөөд 100% хийж хэрэгжүүлснээ энэ үеэр дурдж байлаа. Ийхүү Улаангом сумын Нархан 3 дугаар цэцэрлэгт ажиллаж байсан үе үеийн багш ажилчид одоо ажиллаж байгаа багш ажилчид болон нийт тус цэцэрлэгээр сурч хүмүүжсэн төгсөгчид болон одоо сурч хүмүүжиж байгаа нийт хүүхэд багчуудаа 70 жилийн он баярын мэндийг хүргье. Дараагийн мэдээ Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс эргүүлсэн чиглэлийн дагуу аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэргэд хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлийг байгуулан ажиллаж байна. Тус дэд зөвлөл хуралдаж цаашид хэрхэн ажиллах талаар хэлэлцүүлэг зохион байгуулж чиглэлээ тодорхойллоо. Хууль зүйн дотоод хэргийн яам гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс баруун таван аймагт хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлийг байгуулах шийдвэр гаргасан. Энэхүү шийдвэрийн дагуу манай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид 2018 оны 10 дугаар сарын 2-ны өдрийн тэргүүлэгчдийн хурлаар гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлийн дэргэд хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлийг байгуулан ажиллаж байна. Хууль зүйн дотоод хэргийн яам гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс баруун таван аймагт хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлийг байгуулах чиглэл өгснөний дагуу аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэргэд 2018 оны 10 сарын 2-ны өдрийн тэргүүлэгчдийн хурлаар Увс аймгийн хэмжээнд хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлийг байгуулж ажиллаж байна. За энэ дэд зөвлөлийн маань зорилго нь юу юм бэ гэхээр хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэг
зөрчлөөс урьдчилан сэргийлэх болно. За зөрчлийн илрүүлэлт, хяналт, хамтын ажиллагааг сайжруулах, орон нутагт үйлдэгдэж байгаа энэ төрлийн гэмт хэрэг хууль бус аав нагнуур, амтан гургамал, тэдгээрийн эд эрхтэн худалдаалах, за байгаль орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, бууруулах, замд төрөөс өгж байгаа бодлого чиглэлийг тухайн орон нутагта хэрэгжүүлэхэд бол гол зорилго нь оршиж байгаа. Өнөөдрийн үед бол хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөлд маань ажлын чиглэл өгөх болон за хамтын ажиллагааг бэхжүүлэх чиглэлээр хууль зүйн дотоод хэргийн яам за мөн дэлхийн байгаль хамгаалах сангаас ажлын хэсэг ирж хуралдаж хагас өдрийн уулзалтыг зохион байгуулан ажиллаж байна. Хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөлийн зорилго нь гэмт хэрэг зөрчлийн илрүүлэлт, хяналт, хамтын ажиллагааг сайжруулах, орон нутагтаа үйлдвэрлэж байгаа гэмт хэргийг бууруулах, хууль бус анааг нурийн худалдааг зогсоох, байгаль орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, төрөөс гаргаж байгаа бодлого чиглэлийг орон нутагтаа хэрэгжүүлэх зорилготой юм. За гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тухай хуулийн хэрэгжилтийг ханх ажлын хүрээнд хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаалаар хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зүйл ажилтгаа. За мөн одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 4-р хэсэгт тодорхой төрлийн одоо гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах үүрэг бүхий дэд зүйлийг зохицуулах зөвлөлийн дэргэд ажиллуулж болно гэсэн хуулийн заалтын хэрэгжилтийг ханх ажлын хүрээнд өнөөдөр говьалтай Баян Улгийн ховд Увс аймагт иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зүйл байгуулагдсан байна. За тэгээ энэ орон нутагт байгуулагдсан хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зүйлтэйгээ цаашдын одоо хамтын ажиллагааг сайжруулах, за мөн ажлын чиглэл өгөх зорилгоор өнөөдрийн одоо энэ уулзалт хилцүүлгийн арга хэмжээг зохион байгуулж байна. Ер нь энэ хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зүйл байгуулагдсанаар энэ одоо дэд зөвлөлийн гишүүн байгууллагууд маань одоо Увс аймгийнхаа хэмжээнд энэ төрлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх энэ ажил арга хэмжээг бас орон нутгийнхаа хэмжээнд бас зохион байгуулах байхаа гэж бодож байна. За ер нь бол гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажил гэдэг бол тодорхой төрлийн гэмт хэрэгтэй бид нар тэмцэх, илрүүлэх ажиллагааны уг үндэс ажил юм л да. Тэгээ энэ ажлыг мэдээж орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллага сайтуудаар бас иргэд олон нийтэд хүргэх нь одоо хууль хяналт төрийн сахиргааны байгууллага хууль заасан үүрэг гэж ойлгож байна. Орон нутагт байгуулагдаж байгаа хүрээлэн байгаа орчны эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх дэд зөвлөл, гэмт хэрэгтэй тэмцэх, илрүүлэх, ажлын чиглэл зорилгыг тодорхойлох зорилготой уулзалт хэлэлцүүлгийг зохион байгууллаа. Тээврийн цагдаагийн газраас авто замын хөдөлгөөнд оролцохдоо урсгал сөрүүлэх зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 30-д заасны дагуу жолоочийг 50,000 төгрөгөөр торгож тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг 3 сараар хасж байгаа юм. Тодорхойлбол жолоочдаа урсгал сөрж замын хөдөлгөөнд оролцвол таныг зогсоон торгох арга хэмжээ авна, жолоодох эрхийгтэн газар дээр нь хүчингүй болгож Харьяа дүүргийн замын цагдаагийн хилтэст шилжүүлдэг болсон байна. Харин яаралтай түргэн тусламж онцгой байдал, цагдаагийн машины дуудлага мэдээлэл, хойшлуулшгүй ажиллагааны үед урсгал сөрж явах төмийн заалт байдаг. Энэ үед жолооч тусгаад өдөртөө ажиллуулсан автомашинд зам тавьж өгөх үүрэгтэй. Тус албанаас өгсөн мэдээллээр тээврийн хэрэгсэл жолоодохдоо урсгал сөрөх зөрчил өдөрт хамгийн багадаа 5 түүнээс дээш 10 хүртэл гардаг байна. Улсын хэмжээнд он гарсаар 9-р сарын байдлаар Арханга, Баянгор, Булган, Дорнод, Дархануул, Завхан, Сүхбаатар, Сэлэнгэ, Төв, Ховд, Хөвсгөл, Хинти, Увс аймгийн 13 аймгийн 45 сум болон нийслэлийн хэмжээнд нийт 64 удаагийн ой хэрийн төмөр гарч үргэлжлсэн байдлаар 43130.5 га ой, 41637 га хээр, нийт 84767 га талбай төмөр төртжээ. Дээрх төмрийг онцгой байдлын байгууллагаас 1270 гаруй албан хаагч 100 орчим техник хэрэгсэлтэйгээр ажиллаж унтраасан байна. Энэ нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 68.6 хувиар буурсан үзүүлэлт юм. Харин 9-р сарын байдлаар 2755 удаагийн объектын галт төмрийн дуудлагаар онцгой байдлын албан хаагчид ажил нь 639 хүний амнаас 587 байрлал байшин галт төмрийн аюулаас авраг хамгаалжээ. Объектын галт төмрийн улмаас 53 хүний амнаас алдсны 29 том хүн
24 хүүхэд байгаа юм. Энэ өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад галт төмрийн дуудлага 6.6%-аар, нас барсан хүний тоо 39.8%-аар буурсан байна. Гарч байгаа галт төмрийн дийлэн хувь нь шөнө орой болон өглөөгөр гардаг байна. Иймдэг ярээсээ гарахдаа цахилгаан хэрэгслээ бүрэн салгаж, цахилгааны аюулгүй байдлаа хангах, мөн пишин зуухныхаа галын аюулгүй байдлыг хангаж, бага насны хүүхэд өндөр настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг харгалзах хөнгөгээр нь гэртээ орхихгүй байх, үүнээс гадна цогтой үнс нурмаа ил цадгаа газар асахгүй байх, бага насны хүүхдийг шүдэн засаагаар зэргээр тоглоулахгүй байхыг анхааруулж байна. Өнөөдрийн байдлаар орон нутгаас ирүүлсэн мэдээгээр малчид 940 мянган тонн өвс, 38.9 мянган тонн ногоон тэжээл, 7.2 мянган тонн үйлдвэрийн тэжээл, 31.4 мянган тонн гар тэжээл, 2.4 мянган тонн дарш, 40 мянган тонн давс хужир бэлтгэжээ. Ингэснээр улсын хэмжээнд хадлан тэжээл бэлтгэлийн ажил 73.5%-тай явж байгаа. Аранга, Баян Улгийн булган, Говь Сүмбэр, Орхон, Сэлэнг, Ховд, Хөөсгөл аймаг хадлан тэжээл бэлтгэсэн хэмжээгээр улсдаа тэргүүлж байна. Одоогийн байдлаар аймаг сумын аюулгүй нөөцөд 9.2 мянган тонн өвс, 2.3 мянган тонн тэжээл бэлтгээд байна. Монгол улс эхний 9 сард 27 сая тонн нүүрс экспортлсон, жилийн өмнөхөөс 6%-аар өссөн дүн үзүүлэлттэй байна. Харин 1 тонн нүүрсний дундаж ханш 16%-аар өсөж $78.5 болсон талаар Гайлын ерөнхий газар мэдээллээ. Эх онд 42 сая тонн нүүрс экспортлон гэж сангийн яам 2019 оны төсвийн төсөлтөд тусгажээ. Гайлын хяналтын шинжилгээг хийснээр экспортоо нэмэх боломжтой гэж сангийн сайд Хөрлбаатар үзэж байна. Одоогоор 6 бомбын нэвтрэх чадвар хяналтыг сайжруулж байгаа юм. Гашуун Сухбат бомбын нэвтрэх хүчин чадлыг 9-р сараас хойш эрс сайжирч 1250-аас 1350 тонн машин нүүрс очин гарчээ. Он гарснаас хойш Гашуун Сухбат бомбоор нийт 14 сая тонн нүүрс экспортлсон байна. Бүгд найрамдах Хятад ард улсын талтаа ямар зөвшөлтсөлд хүрэх вэ гэдгээс Монголын нүүрсний экспорт хамаарна гэж Дэлхийн банкны эдийн засагч Жон Паксел Нэгүн Bloomberg төгсөн ярилцлагатаа онцолжээ. Улсын хурлын чуулганы хуралдаанаар амтан нургамлалт тэдгээрийн гаралтай төгөөд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэх үеийн 20 цэрийн хяналт, шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийг хэлэлцэж эхэллээ. Хуулийн төслийн талаар гишүүд байр сууриа илэрхийлсэн юм. Улсын хурлын гишүүн бэлэгт Монгол улс хэдэн мянган жил үндэсний баялаг дээр тулгуурлаж эдийн засгийн нэргэлтэд зохицуулж ирсэн гэтэл зах зээлд шилжсэн сүүлийн 20 жилд төр бодлогоор зохицуулахгүй нь үр дүнд үндэсний баялаг хог дээр хаягдах дээрээ тулаад байна. Малын толгой нөсөлтөд борлуулалтаас хэдэн зуун дахин давж байна. Өнгөрсөн онд 14 сая толгой мал эргэлтэд орсон. Гэтэл 20 гаруй сая төл мал хүлээж авсан нь одоо байгаа малчдын насан нагсан цаашид малчдгүй болчихвол үндэсний баялаг өгөө болох эрсдэлтэй мал маллах тийм амар зүйл биш хэмээн хэллээ. Харин хүнсгэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Бат Зориг сүүлийн жилүүдэд төр засгийн бодлого олон малтай болоход чиглэж байна. Монгол мал 66.2 сая толгойд хүрсэн. Энэ жил 18 сая толгой төл хүлээж авсан. Энэ үйл 84.4 сая толгой мал өөлжиж байна. Тэгэхээр бид нэмүү нөртөг шингээж экспортлохын тулд энэ хуулийг боловсруулсан. Монгол улс 168 мянган малчин нөрхөө 350 мянган малчинтай энэ жил 15 сая толгой мал эдийн засгийн нэргэлтэд оруулах төлөвлөгөөтэй байна. Цаашид энэ тоог нэмэх шаардлага байгаа. Үнэхээр бид малын тоонд биш чанарт анхаарах цаг болсон үүний тулд дээр хуулиудыг боловсруулад байгаа юм хэмээн хэллээ. Дараагийн мэдээ. Аймгийн статистикийн хэлтсээс аймгийн нийгмийн эдийн засгийн 2018 оны 10 дугаар сарын статистик мэдээллийг тоомлон танилцууллаа. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй тодруулгаар хүлээн авч үзсэн нь. Ус аймгийн нийгмийн эдийн засгийн статистик мэдээ 10 сарын танилцуулгыг тав хүнд танилцуулъя. Эхлээд аймгийн нийгмийн эдийн засгийн үндэсний зөвлөлтүүдийн тухай танилцуулъя. Төрсөн хүүхдийн тоо 10 сарын байдлаар бол 1382 болж өнгөрсөн оны миний үеийнхээс 160 дээр буюу 10.6%-аар буурсан байна. Өвтөлттэй ажилтгүйчдийн тоо 704 болж өнгөрсөн оны миний үеийнхээс 173 буюу
19.7%-аар буурсан үзүүлэлттэй байна. Халдвар өвчнөө өвчлөгчдийн тоо 490-с болж өнгөрсөн оны менюхаас 23 тохиолдол буюу 4.8%-аар өссөн үзүүлэлттэй байна. Бүртгэгдсэн гэмтгийн тоо 242 болж өнгөрсөн оны менюхаас 23 тохиолдлоор буюу 7.7%-аар буурсан үзүүлэлттэй байна. Эргэлэн гэглээний барааны индекс бол өнгөрсөн оны менюхаас бол 3.8%-аар өссөн. Өнгөрсөн сарынхаас бол 0.7%-аар буурсан үзүүлэлттэй байна. Аймгийн төсвийн орлого бол 8.9 тэрбумаар давж үйлсэн буюу өнгөрсөн оныхоос 17%-аар өссөн үзүүлэлттэй гарсан байна. Төсвийн зарлага бол 47.6 тэрбумтэй болж өнгөрсөн оны менюхаас бол 111.2 сая төгрөгөөр илүү байна. Банкны зээлийн хөлбөмбөл бол 187 тэрбум болж өнгөрсөн оны менюхаас 7.7%-аар өссөн үзүүлэлттэй байна. Зүйлдвэрийн бүтээгдэхүүн 6.6 тэрбум болж өнгөрсөн оны менюхаас 10.6 сая буюу 60.8%-аар өссөн үзүүлэлттэй гарсан байна. За одоо ингээд аймгийн нийгмийн эдийн засгийн үзүүлэлтийн салбараар нь дурдъя. Эрүүл мэндийн үзүүлэлт эхний 10 сард бол амралтын эхийн тоо 1370-ыг болж өнгөрсөн оны менюхаас буурсан үзүүлэлттэй гарсан байна. Энэ бол өнгөрсөн оныхоос 168%-аар буурсан байна. Нийлхсэн дэглэл эхний 9 сард 24 гарсан байна. Өмнөх оны менюяас 2 гаралтаар бага байна. 1-5 хүртэлх насны хүүхдийн дэглэл 7 гарсан байна. Өнгөрсөн оны менюяас 1 гаралтаар өссөн байна. Үзүүлэлттэй байна. Нийгмийн даатгалын орлого бол эхний 9 сард бол 11.6 тэрбум болж өмнөх оныхоос бол 359.9 сая буюу 3.2 сая төгрөгөөр өссөн үзүүлэлттэй гарсан байна. Халамжийн сангаас оныхны 9 сард бол 41.4 мянган хүнд 10.9 тэрбумдгийн тэтгэр татгамж авсан. Өнгөрсөн оныхоос 1.5 дахин буюу 3.5 тэрбумээр өссөн үзүүлэлттэй байна. Гэмт хэрэг бол эхний 10 сарын байдлаар 242 гарч өнгөрсөн оныхоос бол 23 буюу 8.7%-аар буурч өнгөрсөн 4 жилийн хугацаатай харьцуулах юм бол 14 тохиолдлоор буюу 5.5%-аар буурсан үзүүлэлттэй гарсан байна. Гэмт хэргийн улмаас 95 хүн гэмтэж 241 хүн иргэн хохирсон үзүүлэлт гарсан байна. Бүртгүүлгүй ажиглаж байсан тоо бол 704 болж өнгөрсөн оныхоос бол буурсан үзүүлэлттэй гарсан байна. Аймгийн хэмжээнд бүртгүүлгүй ажиглагчдын иргэдийн тоог 50.4%-ийг бол 15-аас 34 насны залуучууд эзэлж байна. Боловсролын төчмөөр авч үзвэл бүрэн боловсролтой иргэд бол 44.2%, бүрэн бус боловсролтой 10.2%, дээд боловсролтой 25%-ийг эзэлж байна. Банк санхүүгийн талаар товтордъя. Хадгаламж бол 12.2 тэрбумээр болж зээлүүлэлт 12.2 тэрбумаар өссөн, зээлүүлэлт 13.3 тэрбумаар өссөн үзүүлэлттэй байна. Хугацаа хэдсэн зээл 58.7%-аар буурсан үзүүлэлттэй гарсан байна. Орон нутгийн төсвийн талаар орон нутгад олох дэмжлэг тусламж бол 39.7%-аар өссөн байна. Аймгийн төсвийн орлого бол 17%-аар өссөн үзүүлэлттэй гарсан байна. За өргөн хэвлэлийн баруун үйлчлэгээний ерөнхий индекс өмнөх сартай харьцуулахад 0.5%-аар буурсан үзүүлэлттэй гарсан. Мөн өнгөрсөн оны менютэй харьцуулахад 3.8%-аар өссөн үзүүлэлттэй гарсан байна. За кодажийн талаар товтордъя. Өнгөрсөн оны төлөх насны эхийн бол 80.6% буюу сая 79 мянган экмал төлөж гарсан төлийн 89.8% буюу 960.3 мянган төл боож байна. Үүнийг өнгөрсөн оны менютэй харьцуулах төлөлтийн хувь 7.4%, боожилтын хувь 8.5% буурсан байна. Төлийн хоригдол бол өнгөрсөн оныхоос 91.9 мянгаар өссөн үзүүлэлттэй гарсан байна. Нийт 110.1 мянган төл хоригдсны 44.6% хурга, 51.5%-ийг ишгний хоригдол эзэлж байна. Том малын зөв ус хоригдол. Оныхны малын 3.2%-ийг буюу 110.9 мянган толгой мал хоригдсон. Өнгөрсөн оны менюхаас 81.1 мянган толгойгоор өссөн үзүүлэлттэй гарсан байна. Өвчнөө хоригдсон мал 4200 бол өмнөх оны менюхаас 2083 буюу 98.4 толгойгоор өссөн үзүүлэлттэй гарсан байна. 22.9 мянган кээлтгч мал хоригдсон бол нийт хоригдлын 22.8%-ийг эзэлж байна. За уран сургаалт хадлан бэлтгэлтийн талаар товтордъя. Аймгийн хэмжээнд бол 6241.5 тонн ив таараа
1714 оны 6 тонн, төмөс 1822 оны тонн күнсний ногоо хороо авсан байна. Энийг бол Улаасан талбайд нь харьцуулж агийн дундчийг авах гэвэл улаан буудаа бол 14.1 центнер, төмөс бол 90.3 центнер, күнсний ногоо бол 91.9 центнер авсан мэдээтэй байна. 38.7 мянган тонн байгалийн хадал нь 5833 тонн, тэжээлийн ургамал 586.2 тонн, гарт тэжээл 200 тонн сөрөл 1918 тонн хожишгүй бэлтгэсэн мэдээтэй байна. Одоо бол төмс күнсний ногоо бол ингээд бол роялти явцтай байгаа. Цагаарын хүндрэлээс болж бас ургац роялтанд жоохон хүндрэл очирч байгаа. За аж үйлдвэрийн талаар товдурдъя. Аж үйлдвэрийн чиглэлээр 116 ажлынхан нэгж медан таамагдаж эхний 9 сарын байдлаар бол 10.6 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж 11.9 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн. Өнгөрсөн оны минийхээс бүтээгдэхүүний борлуулалт бол 64.8% өссөн үзүүлэлттэй гарсан байна. Нийт аж үйлдвэрийн үйлдвэрлэлтийн 48.3%-ийг дулаан, түгээлт, усан хангамж 46.8%-ийг бол боловсрол салбарын үйлдвэрлэл, 5.3%-ийг уул уурхайн үйлдвэрлэлд эзэлж байна. Дараагийн мэдээ. Манай телевизийн сурвалжлага баг бүх мөрөн суманд ажиллаад ирлээ. Тус сумын засаг даргын тамийн газар жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид болон сумын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл хамтран намрын ногоон өдөр арга хэмжээ, мөн техникийн нэг өдөр арга хэмжээг тус зохион байгууллаа. Бөхмөрөн сумын засаг даргын тамгын газар сумынхаа жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч иргэн аж ахуйн нэгжүүдтэй хамтран 2011 оноос хойш 8 дахь жилдээ намрын ногоон өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээнд сум хөгжүүлэх сан жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас зээл авч үйлдвэрлэл үйлчлэгээ аж ахуй эрхэлдэг 15 нэргэн оролцсон юм. Намрын ногоон өдөр арга хэмжээний зорилго нь сумынхаа баялаг бүтээгч иргэдийг дэмжих, ашиг орлогыг нэмэгдүүлэх, үйлдвэрлэл үйлчлэгээг зөрүүлтийн стандартын дагуу явуулах, брэнд бүтээгдэхүүнийг сумандаа бий болгох зорилготойгоор зохион байгуулагдав. Бөхмөрөн сумын хэмжээнд байгаа нийт цэцгэл машинтай иргэдийн одоо техникийн бүрэн бүтэн байдал, за замын хөдөлгөөний дүрмүүд, за гарч байгаа шинээр гарсан зөрчлийн тухай хууль дүрмүүдийг одоо сурталчлах, иргэдэд танилцуулах, за энэ хөдөлгөөнд хэрхэн яаж оролцох вэ гэдэг ийм талаарсан бас нэг заавар зөвлөгөө өгсөн. Иргэдтэйгээ бас харилцсан, ойлголцсон, ярилцсан иймэрхүү арга хэмжээг одоо техникийн нэг өдөр гэдэг нэртэйгээр ийм зохион байгуулж байна. Мөн засаг даргын тамгын газар сумын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлтөй хамтран техникийн бүрэн бүтэн байдлыг зам тээврийн nuslаас урьдчилан сэргийлэх, шин жолооч нарт замын хөдөлгөөний дүрм, зөрчлийн тухай хуулийн мэдлэг мэдээлэл олгох зорилготой техникийн нэг өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Тус арга хэмжээний хүрээнд мотоциклийн уран жолоодлогын тэмцээн, АХ тэмцээнийг зохион байгуулсан юм. Тэмцээнд 30 гаруй мотоцикл, 10 гаруй машин оролцлоо. Уран жолоодлогын тэмцээнд оролцож төрүүлсэн жолоочдод үлдсийн дугаар өнгөө авах эрхийн бичгээр шагнаж урамшуулсан юм. Энэ арга хэмжээнд бол зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, танин мэтрийн асуудлыг хөвчсөн байгаа. Зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7 дугаар зүйл заагдсан замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр хуулийг хэрэгжүүлэхэд оршиж байгаа маа. Энэ талаар энэ хуулийн мэдлэгийг н ард иргэдэд бас олгож байгаа. Энэ арга хэмжээнд оролцсноор энэ оролцож байгаа хүмүүсийн дунд бол мотоциклийн уран жолоодлогын тэмцээн, зөрчилгүй жолооч, АХ асуулт хариултын тэмцээн зэрэг тэмцээнүүдийг зохион байгуулж байна. Энэ тэмцээнүүд хүмүүст бол бас энэ Бөхмөрөн сумд гарч байгаа ихээхэн гарч байгаа зөрчлүүдийн нэг бол мотоциклийн улсын дугааргүй, үнэмлэхгүй эдгээр зөрчлүүд дийлэнх нь байгаа тул эдгээр тэмцээнд амжилттай оролцсон хүмүүст бол мотоциклийн улсын дугаар авах эрхийн бичиг. Энэ эрхийн бичгийг мөнгийг бол гэмтгэрээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл тааж гаргаж байгаа. Ихэнх иргэд маань бол бүгд бол мотоциклтай. За энэ Бөхмөрөн сум маань ерөнхийдөө бол 3 багтай. Энэ 3 багийн ард иргэдэд ерөнхийдөө бүгдэнд бол техникийн нэг өдөр арга хэмжээнд оролцолтоо урилга хөргүүлсэн. За оролцож байгаа хүмүүс бол одоо ерөнхийдөө нэг 20 гаруй мотоцикл, 30 орчим мотоцикл, 10 орчим машин оролцож байна. Ерөнхийдөө бол бас нэг таарах үзүүлэлтэд оролцож байна. Гэхдээ яг энэ иргэдгээр оролцож байгаа хүмүүс маань идэвхтэй оролцоод шагнал тэмцээндээ оролцож идэвхтэй оролцоод шагналаа аваад бас цаашаа бас ард иргэд бас түгээх хаа. Энэ жилийн хувьд бол манай баялаг бүтээгчдийн хийсэн бүтээгдэхүүн бол бүгд одоо сав баглаа бодолтой. Бөхмөрний одоо брэнд болж чадхууц бас ийм сайхан үйлдвэрлэл технологи одоо нэвтрүүлж хийснээр сонслог байна. Цаашдаа бас Бөхмөрөнд үйлдвэрлэж байгаа энэ бүтээгдэхүүнийг бас захиалан авах ийм боломж бас бүрдэж байна. Үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүндээ бол сав баглаа бодол дахиад
бүтээгдэхүүний бол чанар стандартыг бол сайн хангах ёстой гэдэг юм шаардлагыг тавьсан дагуу бол манай сумд үйлдвэрлэж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагаа бол яг стандартын дагуу одоо хөгжих ийм нөхцөл боломж бол тавигдаж байна. Манайх энэ 2011 оноос хойшоо одоо энэ 8 дахь жилдээ одоо алтан намар бөхмөрөө алтан намар үзэсгэлэн худалдааг 8 дахь жилдээ зохион байгуулж явуулж байна. Үзэсгэлэн худалдаагаар одоо сумд одоо жижиг дунд үйлдвэрийг сангаас зээл авсан, сум хөгжүүлэх сангаас зээл авсан, мөн хөдөө багийн нэргэдийн оролцоог хангаж одоо бүтээгдэхүүнийг нь зарж борлуулах үйл ажиллагааг нээх ийм үйл ажиллагааг сурчлах дэмжиж ийм алтан намар үзэсгэлэн худалдааг зохион байгуулдаг юм аа. Энэ жил сум хөгжүүлэх сангаас 5 нэргэн зээл олгосон. Иргэд маань одоо төслийнхаа хэрэгжилтийг иргэдэд танилцуулах бас ийм үйл ажиллагаа бас давхар болж байгаа. Жил болгоно сум хөгжүүлэх сангаас зээл олгосон иргэдийнхаа бүтээгдэхүүнийг сав баглаа бодолтой болгох, эрүүл ахуйн шаардлага хангах, иргэдэд эрүүл аюулгүй хүнсийг бий болгох үүднээс сав баглаа бодол дээр их анхаарч ажиллаж байгаа үүднээс манай сумын бүтээгдэхүүнүүд сав баглаа бодолтой хаягш ашигтай болж хэвшиж байна. За энэ арга хэмжээнд болохоор 15 гаруй иргэнд үйл ажиллагаа танилцуулж бүтээгдэхүүнээ дэлгэн тавьж танилцуулж байна. Энд холоо хэдэн жил тариалж байгаа? Холоо нэг одоо 2 жил, сүүлийн 2 жил тариалж байна. Тий. Тэрийг одоо үр дүнтэй байна. Тийм бол холоо бол маш сайн одоо курс голдгоо ургадаг. Тийм ногоо. Услахаа сайн гээд өөрөө сайн ургадаг. Ямар ч хэмжээнд одоо хамгийн том хэмжээ нь одоо ийм хэмжээ. Эндээс доошоо. Энэ ногоог тариалахад хэр зэрэг одоо бэрхшээл. Ер нь бол бэрхшээл гэдэг юм байхгүй. Ерөөсөө өрөө тарьчаад маш сайн ургадаг ногоо юм. Өрөө тарьчаад тэгээд сайн услахаа сайн гэдэг юм бол өөрөө сайн ургаад. Тий. Өөр ямар ногоо тариалдаг вэ? Өөр өгөрцөө тэгэл төрөл бүрийн гүнсний ногоо, нарийн ногоо л дээ. Болж өгөл ер нь бас ургах болцоотой тийм ногоо. Бөхмөрөн сумын жижиг дунд үйлдвэрлэгчид сумандаа эрүүл аюулгүй шошго сав баглаа бодолтой стандартын шаардлага хангасан брэнд бүтээгдэхүүнийг сумандаа үйлдвэрлэж байна. Манай аймагт ховорхон тариалдаг хулуугч сумын тариаланчид сумандаа тариалжээ. Дараагийн мэдээ Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн шийдвэрийн дагуу 1989 оноос эхлэн дэлхийн нийтээр гамшигын эрсдлийг бууруулах олон улсын өдрийг жил бүрийн 10 дугаар сарын 13-ны өдөр тэмдэглэж ирсэн дүүхтэй юм а. Тус өдрийн хүрээнд аймгийн онцгой байдлын газар иргэдийн гамшигаас хамгаалах чадамжийг нэмэгдүүлэх хүрээтэй нээлттэй хаалганы удирдлагыг зохион байгууллаа. Нээлттэй хаалганы удирдлагын хүрээнд гамшигаас хамгаалах тухай хууль тогтоомж засгийн газрын тогтоол шийдвэрийг танилцуулах, гамшиг ослоос үржилсэн сэргийлэх талаар зөвлөгөө зөвлөмж өглөө. Мөн гамшигын эрсдлийг бууруулахад иргэд олон нийтийн оролцоог хангах, олон нийтийг аюулгүй амьдрах арга ухаанд сургаж, дадлагжуулах, гамшигын эрсдлийг бууруулахын ач холбогдлыг хүүхэд залуустад таниулан мэдүүлэх зорилготой нээлттэй хаалганы өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн одоо захирамжаар одоо жил бүрийн 10 дугаар сарын 13-ны өдрийг бол одоо гамшигтай олон гамшиг эрсдлийг бууруулах олон улсын өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. За энэ маань Монгол орон даяарууд ингээд тэмдэглээ өнгөрөж байгаа. За 2018 оны тухайд бол одоо уг өдрийг одоо иргэдийн гамшигтай тэмцэх чадварыг одоо нэмэгдүүлэх гэсэн юм уриатгаар тэмдэглээ өнгөрүүлж байна. За энэ өдрийн хүрээнд одоо онцгой байдлын газраас ажлын төлөвлөгөө гаргаад за тэрний маань нэг хэсэг болохын нээлттэй хаалганы өдрийн арга хэмжээг бол өнөөдөр зохион байгуулж байна. За нээлттэй хаалганы арга хэмжээг бол онцгой байдлын албыг сурчлах, за мөн гамшиг эрсдлийг бууруулах олон улсын өдрийг одоо иргэд олон нийтэд хүртэл болгох, за мөн иргэдийг аюулгүй амьдрах арга ухаанд сургах тийм ээ. Хүүхэд залуусыг одоо гамшиг ослох алт өмрийн аюулаас хэрхэн өөрсдөө одоо авраа хамгаалах талаар одоо мэдлэг өгөх, за онцгой байдлын газарт ашиглагдж байгаа багж хэрэгсэл техник тоног төхөөрөмжийг одоо иргэдэд танилцуулах, за мөн одоо онцгой байдлын газрын одоо 70 45 101 дугаарын утсанд одоо их нийсэн сарын байдлаар одоо гамшиг ослох алт өмрийн одоо хэдэн удаагийн дуудлага ирсэн одоо хэрхэн ямар арга хэмжээ авч ирсэн талаар одоо иргэдэд заавар зөвлөмжийг өгөөд одоо энэ арга хэмжээгээ
зохион байгуулж байна. Би одоо ингээл яг онцгой байдлыг хүмүүсийг зөвхөн гал унтраагаал ингээл уснаас хүмүүс авардаг гэж бодсон. Тэгээд яг ингээд наривчлаад өөрөө ирээд харсан чинь ингээд илүү шинжлэх ухаанаар судалгаа хийдэм байх. Тэгээд ингээд уснаас хүмүүс авардсан байх. Тэгээд яг бид нарт яг ямар хэрэгтэй зүйлээ тэр бүгдийг ингээд бүр яг боддороо ингээд үзүүлж харуулсан байна. Энэ үйл ажиллагаанаас болохоор хүмүүс галаар тоглож болохгүй. Тэгээд ингээд хүмүүс уул хадаар явахдаа болгоомжтой ингээд тусгай хувцастай байх хэрэгтэй. Тэгээд ингээд ямар нэгэн гэмт хэрэг одоо ингээд усанд явж байхдаа ингээд ямар нэгэн аюулд орсон тохиолдолд шууд ингээд онцгой байдлынхныг яаралтай дуутах хэрэгтэй байна гэдэг талаар нээлттэй албаны үйл ажиллагаар одоо бид бүхэн одоо онцгой байдлын одоо багц хэрэгсэлтэй танилцаа тэгээд хэрхэн аюулаас сэргийлэх тэгээд одоо аюул тохиолдсон үед одоо яаж өөрсдөө аврах вэ гэдэг талаар их хүмүүс оролцсон. Одоо ингээд онцгой байдлаас одоо ямар нэгэн аюулаас сэргийлэхийн тулд зөвхөн онцгой байдлын хэлцээний ах эгч нар биш одоо хүүхдүүд бид нар одоо иргэд бүхэн одоо бүгд одоо өөрсдөө бас дорд бүрний одоо хичээж өөрсдөө хамгаалах талаар сайн мэдлэгтэй авах хэрэгтэй л гэдэг талаар хэлсэн. Манай аймагт он гарснаас хойш эхний 10 сарын байдлаар онцгой байдлын газарт 110 гаруй дуудлага ирснээс 70% нь ахуйн галт төмрийн дуудлага иржээ. Ирсэн дуудлагын ихнх нь иргэдийн ойртын санам сөргөө байдлаас болж гарсан цахилгааны төмөр өөс тэжээлээ буруу хадгалснаас үүдэлтэй гарсан галт төмрийн дуудлагууд ихнх хувийг эзэлж байна. За аймгийн онцгой байдлын газарт 2018 он гарсаар эхний 10 сарын байдлаар нийтдээ 110 гаруй удаагийн гамшиг ослын дуудлага мэдээллийг хүлээж авсан. Үүний одоо 70 орчим хувь нь одоо ахуйн галт төмөр байж байна. Ахуйн галт төмөрийн гарч байгаа шалтгаан нөхцөл нь бол дандаа иргэдийн өөрсдийн санамсар болгоомж үйл ажиллагаатай холбогдож ингэж гарч байгаамаа. Нэгдүгээрт одоо цахилгаантай холбогдуулж гарч байна. За мөн одоо бас улирлын чанартай өвс тэжээлээ хадгалт одоо буруу хадгалснаас үүдэлтэй одоо бэлтгэсэн өвсөө одоо шатаг ийм одоо галын дуудлагууд бас зонхлог хувийг эзэлж байна. Тийм учраас иргэд маань одоо энэ бэлтгэсэн өвс тэжээлээ хамгаалтын одоо сайжруулах, цахилгааныхаа одоо бас аюулгүй байдлыг хангаж одоо ахуйн галт төмрөөс одоо урьдчилан сэргийлэхийг онцгойл нь одоо анхааруулж байна. Иргэн аж ахуй нэгж байгууллагууд галт төмрөөс урьдчилан сэргийлж цахилгааны аюулгүй байдлыг хангаж ажиллахыг аймгийн онцгой байдлын хэлтсээс анхааруулж байна.